Өө, мандах миний хөө. Аль дээшээс. Сайн сууж байна уу та? Сайн, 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 сайн. За. Сайхан хүйтэн цай залгил. <laughs> Би ч мөн хөөрхөн хүүтэй болж байгаа байна даа. <laughs> Чамд л гэж хэлэхэд бид нар нуух ёстой юмаа нуучихсан шүү. Тэгвэл чинь цай цүгээр явах вэ? Дүүн дүүн гин хөөн. <laughs> Нарны эртэд ирж хайх юмаа хайж олъё доо. Тэгээ тэг чи өөрөө л мэд. Бэлэгт ахаа ахаа гинэ. Хүн гарлаа шүү. За. Хэ. Яста мөнгөнөө золиг шүү. Хайч ч юу? За ирж байгаа байлгүй дээ. Дулим талын цэцгэр хүү хөөрхөн хүүхэн болж би дугуй толины өмнө дахин дахин эргэлдээд. Чинбат надад хайртай, хайргүй, хайртай, хайргүй, хайртай, хайргүй. Угаасаа л мангар залуу байсан юм. Болд. Хайртай, хайргүй, хайртай, хайргүй, хайртай, хайргүй. Хөөш. Хэн бэ чи? Өө, биш байсан юм уу? Хүүш Мандахаа, юу хийж яваа юм? Яах вэ вэ? Нөгөө Дүүрэнбаяр чи хайгаал явж байна. Аа, нөө ирж хайх ажил чинь эхэлсэн юм уу? Тийм ээ, тийм. Өдөржингөө хайгаад бүр ядарчлаа. Яа, жоохон сууж амраадах. Хөөй. Чамд л гэж хэлэхэд би энэ Дүүрэнбаярт сэтгэлгүй. За. Аавал энэ Дүүрэнбаяртай суу гэдэг байгаа болохоос би чинь хар багын л чамд сэтгэлтэй байсан шүү дээ. Аа. Үгүй нээрээ хайч ч юу? Би ч нэлээн сайн нуугдчихжээ. Би ер нь шийдсэн. Дүүрэнбаяртай биш, чамтай сууна. Болох юм уу? Бололгүй ядгийн. Би чинь айл гэрийн ноён руу ирэх хүн байна. Би ч гэсэн чамд сэтгэлтэй. Ингэж чи энэ голын эрэг дээр юу хийж суугаа? Гуниглаа л. Тэгвэл хоёулаа жоохон жиг чух хийж суух уу? Тэгэл та. 3 days later. Ирж авахгүй юм байна л да.